Аянд баримтат сууг. Манай суугийн гэмт хэрэг болон нийгэмд болж буй муу мухай зүйлсийг сурчлах зорилгогүй бөгөөд зөвхөн сэрэмжлүүлэх зорилгоор танин мэдэх хүн хүрээнд хийгдэж буй видео контент юм. За өнөөдрийн дугаарт хард хэлбэрийн хэмээх шоронгийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэлөөр бэлтлээ. Өмнөх дугаарт бол товч яриад явсан. За нэрнээс нь ахуулаад тайлбарлаж явъя. IK 6 гэдэг тухайн шоронг бол нэрлэж байгаа. IK гэдэг нь болохоор засан хүмүүжүүлэх шорон гэсэн утга бүхий Орос үгний товчлол юм байна. 6 гэдэг нь болохоор тухайн шоронгийн дугаарыг хэлтгэж байна. За тухайн шоронгийн байршил нь болохоор Оросын улбооны улсын ойрон бөөрөг мөч Солилезк хотод байршдаг. Солилезк гэдэг тухайн хот нь болохоор Оросын улбооны улстай томоохон хэмжээний давстай холбоотой орд газрууд бүхий бүс нутаг юм байна. Тэгээд тухайн хот нь болохоор давсны томоохон үйлдвэр байршдгаараа онцлогтой юм аа. За тухайн шоронгийн байршил нь болохоор Развал хэмээх нуурын голд байршдаг. За Оросдоо номер 1 гэж хэлэгдэж болохоор онцгой дэглэмтэй шорон. За 1600 хүний багт амжтай юм байна тухайн шорон нь. За 2009 оны байдлаар болохоор 863 тухайн шоронд бол хоригдож байсан. Тухайн бүс нутаг нь бол дээр үеэс буюу Оросын хаант улс үеэс л ихчлэн цөллөгний газар бол байж эхэлсэн. За тэгээд Екатерина хатан хааны үеэс бол Албан ёсны шоронгууд тухайн бүс нутагт бол байршиж эхэлсэн юм байна. За 1773 онд гарсан Пугачевын бослогт оролцсон хүмүүсийг бол тухайн шоронгуудад бол хорж давсны олборлолт бол хийлгдэг байсан юм байна. Тэгээд тухайн давсны олборлолт хийлгдэг байсан үе нь болохоор 1849 он хүртэл бол үргэлжилсэн юм байна. За зөвлөлтийн холбоот улсын үед буюу 1941-ээс 42 онд НКВД гэж хэмээн хэлэгддэг нууц цагдаа нарт баригдсан улс төрийн хоригдлог гэмт хэрэгтнүүд зэрэг хүмүүсийг тухайн бүс нутагт одоо нэг шоронгуудад бол хордог байсан юм байна. Тэгээд 2000 оноос эхлээд бүх насаараа хорих авсан этгээдүүдийг болохоор тухайн хард хэлбэрийн хэмээх шоронд бол хорж эхэлсэн. За бүх насаараа хорихоо ял авсан этгээдүүдийн тухай ярихад болохоор Оросын улбооны улс 1990 оноос хойш ер нь бол цаазаар авах ялыг байхгүй болгож бүх насаараа хорих ялыг бол өгдөг болсон. За мэдээж бүх насаараа хорих ял авсан этгээдүүд нь болохоор нийгмийг зочроосон олон тооны аллаг, цуврал аллаг, за хүний махын эзэстэн буюу каннибализмыг үйлдсэн зэрэг онц ноцтой гэмт хэрэг үйлдсэн хориглуудыг тухайн хорих газарт бол хорих болсон юм байна. За тухайн хорих газрын хориглууд хийдэг зүйлийн цагийн үеийн талаар товч байдлаар мэдээлэл өгье. За хориглууд болохоор 6 цагт өглөө бол бусдаг юм байна. За 6 цаг 30 минут болохоор өглөөний цаг нь бол өгдөг. За 7:15 үед болохоор тухайн хоригдож буй хориглуудын камерны одоо нэг цахилгаан хэрэгслүүдийг ажилуулах хэмжээний тогийг бол цаанаасаа тавьж өгдөг юм байна. За 8 цагийн үед болохоор камер болгоныг болохоор үздэг. Өглөөний одоо үзлэг эхэлдэг гэсэн үг 8 цагт. За 9 цагт болохоор хориглуудыг бол эмчийн үзлэгт хамруулдаг юм байна. 10 цагийн үед болохоор камерын хяналтын доор хориглуудыг камер дотор нь болохоор өглөөний дасгалыг хийлэгдэг. Тэгээд 11-ээс 3 цагийн хооронд болохоор яг тодорхой хэмжээний шаардлага хангасан аюул учруулахгүй хэмжээний хориглуудыг болохоор тодорхой хэмжээний бага ажил хийлэгдэх юм байна. 13 цагт болохоор үдийн хоолыг өгдөг. За 13 цагийн 40 минут үед болохоор хориглуудаар болохоор камеруудыг нь цэвэрлүүлдэг юм байна. 14-өөс 17 цагийн хооронд болохоор радио станцыг хасааж за хориглуудыг мэдээж радио сонсох боломжоор нь хангадаг гэсэн үг. 18 цагийн үед болохоор оройн хоолыг бол өгдөг. За 20 цагийн үед болохоор оройны үзлэг гэдэг камер тус бүрээр нь бас үзэж шалгадаг юм байна. Ер нь бол энэ тухайн шоронд хоригдож байгаа хориглуудыг болохоор 15 минут тутамд нь болохоор тухайн шоронгийн хянагч нар болохоор камер тус бүрээр хяндаг юм байлээ. Нөгөө нээж одоо хяндаг гэсэн үг. Давхар бас нөгөө камерын хяналтанд давхар явагддаг гэсэн үг. За 20 цаг 30 минутанд болохоор хориглуудад болохоор нөгөө захилгаан залгуур болон радиог дахин холбогддог одоо гэсэн үг. За 22 цагаас болохоор гэрэл унтрааж мэдээж унтдаг юм байна. За тэгээд тухайн хориглуудыг болохоор одоо зоон буюу бүс хооронд бол зөөхтөө ихэвчлэн нүдийг нь хаадаг. За тэгээд 3-аас 4 тооны харгалзагч тухайн хориглыг хянж явдаг. За мэдээж нүдийг боож байна гэдэг нь болохоор яг тухайн шоронгийн доторх зохион байгуулалтыг тухайн хоригдлолд харуулахгүй гэсэн зорилготой мэдээж орох энэ төрөйг их асуудал гарахаас нь сэргийлж тухайн арга хэмжээг бол авдаг. За өдөрт бол нэг 20-оос 30 минут бол салхилуулдаг. Бол 4 хааны дунд салхилуулдаг. За мэдээж дээр нь болохоор ингээд төмөрт хортой дээшээ харах юм бол тэнгэрээс үржүүл харагдахааргүй байдлаар зохион байгуулж салхилуулдаг юм байна. За тухайн хориглуудыг бол ихэвчлэн ганцаар ингэ хордог. Зарим тохиолдолд буюу шоронгийн дүрм журмыг сайн биелүүлж буй гэж үзсэн тохиолдолд бол 2-оос 4 хүнийг нэг камерт хордог асуудлууд байдаг юм байна. За тэгээд тухайн хориг газарт бол ял эдэлж буй хориглууд нь олон тооны аллаг, цуврал аллаг, хүний махын эдчтэн, гэмт хүлгэлтэй холбоотой этгээдүүд, санхүүгийн залилан, террористууд гих зэрэг онц ноцтой нийгэмд аюултай этгээдүүдийг бол хорсоор байна. Тухайн шоронгоос бол одоогийн байдлаар нэг хүн ч орох чадаагүй. Нийгмийг онц ноцтой этгээдээс тусгаарлаж буй бацааз юм. Бүх насаараа хорихол аваад ялаа эдэлж буй хориглуудаас цаазаар авах ялыг нь өөрт нь оноогоосоо гэсэн хүсэлт маш ихээр ирдэг юм байна. За тэгээд бүх насаар хорих гэдэг нь бол ер нь бол цаазаар авахаас илүү ташлаан цэвэрлүүлэлт гэдгийг эндээс харж болохоор байна.